За нар 6-40 манднасан бид нар бараг 6 гэдэг энд ирчлээ. Нилээ өндөрлөг гарч ирсэн газар дээр далайн түвшнээс дэш 800 м гэсэн энэ дээр гарч ирэхэд 1500 м гэж байна. Энэ айлын амбар $2 гэдэг. Аа. Нар мандж штэ тэр. Тэр баастай. Энэ талаас тусаад байгаа. Аа. Нар мандж. Эндээс тусах гэдэг чинь. Тэ. Аа. Химлэн нуран дээр өдөн нар мандж чинь. Харин тийм байна. Ямар гоё. Яа, цааш 6200 гайхалтай. Оо. За хэмлэн нуран дээр өглөөний нарыг харж байна. Тэр цаана нуран дээр нэг нар тусч байгаа тийм. Нар тарсан гэдэг тэмээ болгон яадаг шиг. Үрий тайдаг шиг. Ямар гоё яава. Аавыг би бүр хаширтал эргүүлээл бичлэгийг хийгээд аав сүлд рүүгээ залхаад ах шиг байна. Миний бичлэгнээс түрүү нөгөө аав хэлдэг нөгөө нар мандахыг хардаг тэмээ улган хоёр үлгэр чи яадаг үлээ. Химлэн нурууны 14 ийм өндөр оргил байдаг гэж байгаа. Тэрнээс 8 нь Непалд байдаг. 8-аас нь Ап дээрээ харсан 4 том оргил. Одоо энэ бичлэгэн дээр гарч байгаа оргилууд ч гэсэндээ 1 2 3 гэдэг байгаа. Нэг нь бүр цаана 8600 орчим метр өндөр гэсэн. Тэр нь тэгээд айгүй жижиг харагдаж байгаа. Одоо энэ харагдаж байгаа жижигхэн. Энэ бол 1. Одоо энэ дунд гарч ирж байгаа яг энэ шавх үзүүртэй одоо энэ нэ шүү дээ. Энэ болохоор дээшээ гарахын хоригдсан байлээ. Непал улсаас угаасаа. Хоёр биштэй аваа. Энэ дарахыг зөвшөөрдөг юм. За энэ К2Г оргил бол Непалд байдгүй, Пакистанд байдаг. Одоо энэ оргилуудаа ингээд харахад яг зэрэгцээ юм шиг байгаа боловч энэ тийм биш. Артлынх нь уул, уртлынх нь уул гэж ингээд тусдаа ингээд ард урдаа байгаа шүү. Ингэж цэлмэг ийм харах боломж ерөөсөө 365 хоногийн 10% нь л ер нь ийм цэлмэг байдаг гэж байна. Түүнээс шиг ингээд айгүй их манан будантад одоо бид нар бол өнөөдөр бол их гоё цэлмэг огт нэрчлээ л дээ. Нартс чинь тийм. Өөдөн цэцэл байна. Энэ хараа. Энэ дээр бүр наралта. Нартс чаас тий. Яг нөгөө нэг энэ хараа. Яг бүртэр чи нар манд чинь.
За Непал улс бол энэтхэг хятадын хооронд оршдог. Дэлхийн дээвэр болох Хималай нуурыг дээсэн жижигхэн атлаа гайхамшигтай улсаа гэж байна шүү дээ. Алтран би хэлсэнтэй К2 бол Пакистанд байдаг гэд. Гэхдээ Непалд бол дэлхийн хамгийн өндөр оргил Эверест. Непал төвдийн хөлийн бүсд байрладаг. Тэгээ 8000 метрээс дээшээ 14 оргилынх нь 8 Непалд байгаа гэж бид түрүү хэлсэн тий. За тэгээ бас Непалийн тухай Буддын шашны үндэслэгч Будда бурхан Непалд төрсөн гэж байгаа. Өнөөдөр бид тэрийг үзнэ. Тэр туурин дээр нь очиж үзнэ гэж байгаа. Одоо бид энэ байгаа газар болохоор Катманду гэдэг нийслэлээс нь Покхара гэдэг одоо энэ газар нийслэлээсээ онгоцон суугаад нэг цаг орчим нэлсэн баха тий. Тэгээ хүмүүс нь их даруухан зөрчлөнтгой энэ тэнд ингээ очихоор духан дээр ингээд тика гэдэг ингээд улаан ингээ бодог төрхэд идэв юм лээ. Тэр нь сайн сайхны ерөөл адислал. Жуулчдын хамгийн хочдог газар нь болохоор ерөөсөө нийслэл хотон Катманду гээд тэгээд Покхара одоо энэ хоёрын байж байгаа газар. Лумбини гэдэг бурхан багшийн мэндэлсэн газар. Нам бас нөгөө далбаа дэлхийд дээр ганцхан гурвалжин далбаатай улс гэж байгаа. Энэ хайрхны нөгөө талаас нь харахаар ийм загсны сүүл шиг харагддаг гэсэн. हो गया पापा ये देखिए ना ये देखिए सन रे दिख रहा है आपको लाइट मतलब ऊपर हुआ है अभी यहाँ नहीं आया लाइट हाँ यहाँ से 1 घंटे से लगा के मतलब क्या है लाइट इधर से टाइम लैप्स ला के रखो वो स्लो मो वीडियो आएगा अच्छा उस पे पड़ रहा है लाइट डायरेक्ट इट्स ब्यूटीफुल इट्स अमेजिंग डे बिफोर यस्टरडे आवा नश देखिए दिखाते हैं पापा आवा I'm not ready, but ले लीजिए फोटो बिल्कुल सोया हुआ है कैसे लीजिए no, to get there. It's a sunset. Vấn đề về câu về sự xíu ta sẵn ta xin bỏ lại quân rồi bỏ hẳn con tặng thường tháng ngày thời chơi hầu lao giàu chiều phan sang tặng giàu cỏ sang họ tin họ xài tin You should not go there rapidly up, slowly up. Oh yeah, sun is rising. Very nice. Next time we go here. Wait, this trip, it takes 5 days. 5 days. Oh. Lagak saka. Doram video.
Chị thấy được cần nhìn chính là nhạc chọn này. 아마 아 저리 친 다르게出嚟個雪山又變成咗白色咯。頭先未出嚟，準備咗出嚟嘅時，雪山係金色嘅。哦，原來真係咁，好靚。We have already. Last year. Is it good? How is it? Okay, you say the videos and photos as well. As much as possible. 太陽升出嚟嘅雪山又變翻咗白色啊！頭先係金色嘅。太陽出嚟啦，今日過嚟睇日出啊！아와你呢度執咪？我要影埋個太陽，點解我影到你，你影唔到我？你喺呢度咧，喺呢度，邊個叫你喺後邊？你唔識行啊？呢隻腳。अलिकति दाउ अलि तासेर बस न फ्रेममा आइन我影到你，你影唔到我。Актер болохоор гоё болж байгаа. Өө тэгэд хот хооронд машинаар явж байхад бол ерөөсөө шууд уулан дээгүүр л яваад идэв юм байлээ. Уулын зам айгүй тийм аюултай харагдахаар дээрээс нь хад асга шороо хизээл бол хизээ буугаад ирмээр тийм амар мэдрэмж төрөх юм байлээ. Ерөөсөө битүүл уулан дээр л амьдардаг хүмүүс илээ. Тал газар байх нь байна лээ. Солонгосын газар нутгаас үйл явдал том газар нутгтай гэж байгаа. Хүн амын хувьд бол 30 сая гаруй хүн амтай. Шашны хувьд аягүй сонио хүн амын 80% хинди шашинтай, 10% нь буддын шашинтай. Коронавирус өмнө уулзалт аягүй хэрж алхдаг байсан гэсэн.
Тэгээд сүүлийн үед бол ер нь цөөрцөн саяны бослогоноос шалтгаалаад ер нь их аялын юмнууд кэнселдсэн гэдэг жисэн. Нар бүтэн мандсан. Хэмлэн нуруунд дээр нар мандахыг харсан азтай агш авд тэр. Юу салсан Иесус юм бэ? Хоортлоо юм байна. Айн хөглөө бүтэн дил зарагдсан гэдэг байна. Хоортлох чишээ зайлгээр шинээр үлдээд байна. За ингээл уруудж явна да. За одоо ингээл мандтаад эхэлж байна. Бүтэн манан болчихд юм билээ.